Болдоггүй шар хүүхэн биш үү? Юу? Одоо хоёр болчлоо. Монголоо алдсан золигнод бай. Хүн ирж явах чи. Үдэ онгойлгооч хийж. За, сайн байцгаана уу? Сайн. Сайн явж байна уу? Болдгүй шар хүүхэн гуай. Сайн. Суул үсттэй. Болдгүй шар үгэн гуай. Морьгүй л явж байна даа. Ходоод баярлуулчихмаар юм байна уу? Бид дөнгөж сая хоолоо хийгээд идчихсэн. За. За охидод ёй ёй ёй. За охидод цай Байхгүй. Ядаж чинь халуун байна. Хөгшүүний нэг амны цангааг тайлчихаар нэг аяга дагш хүйтэн ус ч байсан чинь Байхгүй. Байц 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 байц. Үгүй энэ хамар цоргоод явчлаа. Энэ болсон тийм байна. Бог малын болсон мах үнэртээ явчлаа шүү. Үнэртэж байна. Энэ хажуу айлаас л үнэртэж байгаа. Аа, энэ хаяа хавьцаа үнэртээ явчлаа шүү. Үгүй ээ, болдоггүй шар үхэн гуай. Манай эсгий туурга маань нимгэн болохоор хана нэвт үнэртээд байхгүй юу даа. За. Яг. И. За. Хүй, болдоггүй шар үхэн гуай. Та юу хийж байна? Би одоо өөрөө хооцоогоо хийж идье да. Танд ус өгье. Байгаа юм уу? Байгаа. Цай байгаа юм биш үстэй. Байгаа. Байна уу? Үгүй авцраа чи. Хоол байгаа юм биш үстэй хөөе. Хоол байна уу? Байгаа. Үгүй хуурлаа чи, хурдлаа, хурдлаа хурдлаа. Одоо охидууд минь монголоороо л байна шүү..